Энэ бол одоо энэ цаг үеэ олсон үнэхээр бас сайхан нэвтрүүлэг болох нь бол тодорхой гэж бодож байна. Маш хүчтэй, бас сонирхолтой, ширүүн өрсөлдөөнтэй ийм эсрэг наадам болох юм байна. Тэгээд үзэгч түмэнд бас уйдахгүй. Дээр нь бас энэ сайхан өв соёлыг түгээх үйлсэд оролцож байгаагаараа бол их тун онцлог гоё нэвтрүүлэг болох нь тодорхой. Ер нь өрсөлдөөн, аливаа тэмцээн уралдаан өрсөлдөөн чухал. Тэгээд тийм учраас бас дор хүрнээ өөрсдийнхөө тактикийг боловсруулаад одоо энэ их насны морь гэсэн байна, хязгаарлан үрээ гэсэн байна. Өөр өөрсдийнхөө хэмжээнд морио тус тусдаа бэлтгэнэ. Миний хувьд бол төр мандах одоо энэ бүгд л өрсөлдөөнтэй л дөө. А яг нөгөө морьдын мэдэх морь гэх юм бол миний хувьд бол төр мандахын хул морь. За, Сүхбаатарын хоёр морины нэг хонгор морь бас сайн тавих байх гэж бодож байна. За, үрээ бага адуу талд энэ Дашнэмийн сонгож ирсэн одоо сайн оролдох байхаа гэсэн. Миний хувьд бол тийм таамагтай байна. Өдрийн одоо хүний Азийн ондоо уяач Эрдэм ухаан хүүхдийн ур ухааныг шалгасан бол их сонирхолтой наадам болох нь байна. Тэгээ дээр нь бас гадаадаас оролцогч орох юм байна. Шоуны оролцогч. Тэгээд бүр илүү сонирхолтой болж их өргөн дэлгэр сар хурааг хамарсан гоё шоу болох. Монгол сайхан өв уламжлал энэ ёс жаяг маань бас бүдгэрэхгүй улам сайхан бадран мандаж үеийн үед одоо энэ сайхан Монгол наадмын уухайгийн гоо тасралтгүй үргэлжлэх болтугай..